санхүү эдийнсийн хямралын үед бас валютын нөөцийг нэмэгдвэл Монгол улстай төлбөр тооцоог төөргөр гүйцэтгэх байя гэдэг хууль баталж ирсэн. Энэ хуулийн хаагуур нь яваад энэ хууль одоо өдий хүртэл онцгой албан татвар, ашигт малтмлын лицензийн төлбөр валютаар гүйцэтгэх яваад ирсэн юм болоо. Энэ хуультай уялдуулж энэ асуудлыг ярьж болоогүй байсан юм болоо гэд нэг асуулт байгаа. Хоёрдугаарт нь өнгөрсөн энэ хуулийг бас 2015 оны төсөв хэлэлцэж баталж байх үед өргөн барьж байх үед бас улаан сайд өргөн барьж байсан яг энэ хуулийг. Тэгээ хэлэлцэхдээ явж байгаа сая төсвийн тодорхойлолын үед одоо хэлэлцэхэр болж байгаа юм байна. Тэгээ төлбөрийн нэгж 1 ам долларыг тооцохдоо 1450 төгрөгөөр тооцсон гэж оруулж ирж байгаа юм байна. За өнөөдөр бодит байдлаар доллар бол гадна зах зээл дээр 1930 төгрөг байж байгаа. За бид нэр 2015 оны төсөвтэй бол долларыг 1750 төгрөг байхад тооцсон байж байгаа. А гэтэл өнөөдөр өргөн барьсан төсөлтөөр 1450 төгрөгөөр яг өнөөдөр доллараар 1 доллараар авч байгаа татварыг 1450 төгрөгөөр шилжүүлж тооцъё гэсэн ийм хуулийн төсөв өргөн баригдаж байгаа юм байна. Ямар үндслээр 1450 төгрөг болчихоо? За яг ингээд өнөөдөр авч байгаа онцгой албан татвар, арх тамхи, бензин, автобензин, дизелийн төлш, за дээрэс нь лицензийн төлбөр, ашигт малтмлын лицензүүдийн төлбөрийг доллараар биш төгрөгөөр тооцоод авах юм бол улсын төсөвт ямархуу одоо юу гэдэг хүндрэл учрах уу, орлого багасах уу, энэ тал дээр гаргасан тооцоо юу байдгийг бол энэ тооцоонуудыг бас нэг хэлж өгөөч гэсэн хоёр асуулт байна. Сангийн сайд хариулъя. За тухайн үед одоо 2009 онд бол энэ төлбөр тооцоог үндэсний мөнгөний тэмдэгтээр хийх юм шийдвэр гаргасан хууль гарсан. За энэ хуультай холбоотойлаад бүх одоо татвар төгрөг рүү шилжсэн. За жухам харин яагаад ингээд тухайн үед нэг асуудлыг шийдчихээгүйгээр өнөөдрийг бол ингээд явцсан юм бэ гэдг нь бол үндсэндээ тодорхойгүй. Тийм учраас энэ бас ийм байдал байгаад байгаа учраас энийг бол цаашдаа засаж залруулах юм зайлшгүй шаардлага бий. За 1450 гэдэг энэ өртгийн хувьд бол сүүлийн 3 жил болоод ирээдүйн 3 жил гэсэн ийм дундаж ханшийг тооцоолд авъя гэсэн ийм зарчмаар явсан байгаа. Тэгвэл энэ хэрвээ бодит ханшгээд 1800 гэдэг ч юм уу ийм байдлаар авах юм бол магадгүй валютын ханш буурсан тохиолдолд нөгөө аж ахуй нэгжүүд төр ирэх дарамт нь үүснэ. Энэ татварын хувьд бол урт хугацаан хугацаанд мөрдөгдөх зарчим агуулагдчихж байгаа. Тэрнээс бол яг өнөөдрийн нөхцөл байдлаар гэдэг юм уу, ирээдүйд одоо яах ёстой юм бэ юм уу, альс маргааш яах ёстой юм бэ гэдэг нөхцөл байдлаар биш. Урт удаан хугацаанд энэ татварын хувь хэмжээ мөрдөгдөх учраас 1450 гэсэн ийм одоо дундын тооцооллын ханшийг авсан байгаамаа. За энэ тооцооллын ханшаас шалтгааллаад төсөвт 2015 оны төсөвт бол үүсэх хүндрэл байхгүй. Шинэ үнээр суулгацсан гэсэн үг үү? Эрдэнэ шиг шүү.